Баярлалаа. Энэ үнцэн хөлний цөлийн иргэдийн мэдээлэл авах эрхийг хангахтай холбоотой энэ заалт дээр манай байгаль орчин айлчлалын яам мэдээлүүдийг сайхан тодорхой бэлтчмээр юм байна гэж би бодож байна. Дараагийн хилцүүлэгт тухайлбал газар дорох баялагийг ашигласнаар байгаль орчинд нөлөөлөх нөлөөллийн талаар мэдээлэл авлаа гэд өөр юу өөрчлөгдөх вэ гэдэг дээр ер нь бол ийм хуулийн заалттай болсноороо ямар дэвшлэг гарах вэ? Юу ямар хүлээлттэй байх вэ гэдэг талаар бол их тийм тодорхой мэдээллийг улсын хурлын гишүүдэд өхөн зүйтэй байх гэж бодож байна. Тэгэхгүй бол нэлийн тим жоохон үнчэндүү маягтай. За ер нь мэдээлэл нийл тод болох юм байна л гэдэг нэг ийм ойлголт яваад байгаа учраас энэ дээр анхаарах хэрэгтэй юм байна гэж бодож байна. За хоёрдогт нөхөн сэргээлт. Нөхөн сэргээлтийн асуудал дээр бол байгаль орчин айлчлалын юм бол анхаарч ажиллаж байгаа. Энэ олон жилийн турш хуримтлагдсан юм хур одоо нөхөн сэргээлтийн ажлууд байгаа 30 мянган га. Эн дээр би Батэрдэн сайд дээр юу гэж хэлэх чинь гэвэл экологийн цагдаагийн алба байгуулагдаад 2 жил болж байгаа. Энэ алба бол яамд маш их тусдим болно. Бүр тодорхой санаачлагтай санаачлаг гаргаад тодорхой газруудыг нөхөн сэргээх ажлыг бие дааж хий гэдэг хүртэл санал гарч байгаа. Би энэ цагдаагийн байгууллагын энэ сайхан санаачлагыг хүлээж авах нь зүйтэй гэж тухайн үед ажиллаж байхдаа бодож ирсэн. Сад та энэ тал чиглэл дээр бас жоохон анхаарч ажиллах зүгээр юм байна гэж бодож байна. За 3 дугаарт миний хэлэх зүйл энэ сая мөнгө цэцэг гүшүүн маань хэлнэлээ. Төрөн чин зэрэг гүшүүн бас хэлсэн. Энэ байгаль хамгаалагчдын цаг уурчдын ажиллах орчин авч байгаа цалингийн хувьд бол хүнд байгаа. Энэ дээр бид нэр сайд руу гэхээс илүүтэй улсын их хурлын гишүүд маань энэ төсөв хилцэх үед бол энэ дээр анхаарах хэрэгтэй юм билээ. Байгаль орчны салбарт ер нь хөрөнгө оруулалт их баг хийгддэг. Дандаа олон улсын байгууллагын төсөл хөтөлбөрт дулдуудж бид нэр ажиллаж байгаа юм. Германы засгийн газрын шугамар хэрэгжиж байгаа төсөл байна. За ер нь бас хэд хэдэн төсөл бий. За энэ төслүүд ямар хүсэл тавьдаг вэ гэвэл Монголын тал өөрөөс хамаарах хувь хэмжээгээ оруулаач гэдэг. Энэ дээр хангалтгүй гэсэн үнэлгээ аваад идэг юм аа. Тэгтэл гадны одоо засгийн газар улс орнууд олон улсын байгууллагууд Монгол орны байгаль орчныг хамгаалъя гэд байдаг. А бид болохоор зэрэг тодорхой санхүүжилттэй харамдаа суугаад байгаа ийм зүйл байгаа учраас харин байгаль орчин айлчлалтынхаа салбарт парламент энэ чиглэлд бол одоо бас дэмжлэг үзүүлэх юм боломжтой гэж бодож байгаа. За дөрөвдүгээрт энэ цалин мөнгөний асуудал дээр хөдөлмөр нийгмийн хамгааллын яам хүйтэн хүндий хандаж байгаа батэрсэн сайда. Бэ байгаль орчин ажилчлалын сайдэр хагас жилхний хугацаанд ажилласан 2 удаа цалин мөнгө нэмэгдүүлэх асуудлыг оруулад байгаль орчин ажилчлалын яам тодорхой оо тайлбар хилээд өөрөөр хэмбэл ямар тайлбар байсан бэ гэвэл байгаль хамгаалагчид боловсрал дутуу за ер нь баг одоо 90 өвтгөн нэлсэн өвгөн л одоо явж идэх гэсэн ийм ойлголттой байгаа юм билээ. Тэгвэл тэнд одоо бол их боловсронгуй олцсон шүү дээ. Сургууль соёл төгссөн мэдлэг боловсралтай ийм хүмүүс байгаль орчны хамгаалаад сэтгэлтэй хүмүүс ажиллаж байгаа. Тийм учраас энэ дээр энэ хөдөлмөр нийгмийн хамгааллын яамыг нэг жоохон ойлголтыг нь засаад энэ цалин мөнгөгийн нэмэх тал дээр анхаарахгүй бол байгаль орчны маш эрсдэлтэй хүнд нөхцөлд нэг хэсэгхэн хүн ажиллаж байгаа. Тийм учраас цалин мөнгөний асуудал, хувцас тусгай хэрэгслийн тухай асуудал, унаа малны гэд хэдэн цогц асуудлыг бол шийдвэрлэх юм шаарлагтай байгаа. Тэгээ энэ дээр гишүүд ч гэсэн бид нэр дэмжиж ажиллах хэрэгтэй. За хоёрдогт дахин хэлэхэд энэ дээр байгаль орчин ажилчлалын яам өөрснөө цалин цаг дээр засгийн газартаа ялангуяа хөдөлмөр нийгмийн хамгааллын яамтай тулж ажиллах, за нөхөн сэргээлттэй цагдаагийн албатай экологийн цагдаатай хамтарч ажиллах юм шаарлага байгаа. За дахин нөхөн сэргээлтийн тухай асуудал бол 30 мянган га бол нэлээ эхэлдээ. Энэ 4 жилийн хугацаанд 8 гагийн барчил гэж ингэж төлөвлөж байгаа. Энэ их том хэмжээ хэцүү. Гэхдээ бид нар бол хийх ёстой. А туулголын голын хувьд бол энэ гишүүдийн хилээд байгаа дээр онцоолгоо анхаарах зор арга байхгүй. Туулголоос өнөөдөр Монгол улсын Улаанбаатарчуудын 95.7% нь 21 аймгийн 5 аймаг 37 сумын иргэд ундаалж байгаа. За хариулах зүйл юу? Хариулт хангалтгүй бол 1 минут тодруулж байгаа. Санал байна тий. За одоо санал хураалт явуулнаа. Дэмч. Та дэмчин дэмжээг үг хэлчихдээ. За одоо санал хураалт явуулах дэмч.